Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Хүүхдийн мэнд эхлэхэд бэлэн боллоо гэл эхлүүлж тэгээд угаасаа. Crush гэдэг чинь үздэг хүн бас таалагддаг хүн байдаг. Би крашгүй. Краш нь дургүй. За, суулаа. Ай, тэгсэн. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ, хүүхдийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Хөтлөгч Нас Эрдэнэ студид ажиллаж байна. Мэдээгээ танилцуулъя. 2025 онд хүүхдэд чиглэсэн онцлог ажлуудыг хүргье. Сүн хороо бүрт хүүхдийн байцаагч ажиллана. Нийт 37,400 хүүхдийг харааны үзлэгт хамруулна. Уг төсөл нь 2024 оноос 2027 он хүртэл 3 жилийн хугацаанд хэрэгжинэ. Хүүхдийн хоолны мөнгө нь 221 тэрбум. Хүүхдийн мөнгөнд 1.6 их наядыг зарцуулна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд нийгмийн бүх үйлчилгээг үзүүлэх төвийг байгуулна. Манай улсад хөгжлийн бэрхшээлтэй 12 мянган хүүхэд байгаагаас 3 мянган нь хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй байна. 2025 оноос хойшоо төрсэн хүүхдийг бета үе гэж нэрлэнэ. Хүүхдийн мэдээ таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Баяртай. Баяртай.